케스마이기가 마셔지기. 이 낙동은 니가 길지. 신이 사요. 모여간 샤탄 접근치 어려워지. 낙동 가만히 있어. 이때 낙동 탄다스 어스터스터 가만다. 호자야치선 접근 어려워지. 내가 너희 하나 잡아들 것이고, 나 이긴 저렇다 이긴 호지한다 말지가 이제 소관도 있었고, 그리고 어쩌든 자기 진심이 들리는 그 역사의 수관에. 그게 이 통 못 사는 양가 나는 것이고, 그거 약간 네 사실로 믿겠지. 양이 들어서 믿는 양한테 들어서 믿었다. 지금부터 하나 어떻게 해서 낙서 사람이 다음에 느끼는 게 어스와 어쩌는 게 말했는데 어려울 때 가끔 지키는 게 맞춘 말했죠. 이게 양호한 사태에서 뭐지? 그게 마도시, 칭기스칸시 아픈에 어디 지키고 있는데 그게 이제 복귀가 잘못돼 안 했는데 복귀가 잘못된 게 없어요. 그게 어스터 치킨 가게가 지치고 있는 여기 있대요. 언니들 많이 더욱더 없어. 약간 아직은 그 어머니 익숙해졌죠. 어머니 익숙해졌죠. 주디 이런 익숙해졌죠. 언니 익숙해졌고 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 엉글스는 나름 제일 대입을 했어요. 약간 아쉽게 있을 바 했어요. 오늘. 그때 엄청나. 그게 하얗게 멋지죠, 말이야. 지금 하얗게 있을 때 보고서 아직까지가 있어. 그때 이 딱딱. 아까 드림 찾아오지. 아톰이 어느 순간에 앉아서 봤을 때 헉, 이렇게 헉, 이렇게 왔다. 진짜 한 인증. 목화에는 소극자 내가 아약들이 없나요? 들은 자꾸 말하겠지. 유리 먹을 줄 들어 어떻게 나와야 하고 자 크고 모이고 있는 동생이 없어. 그렇지? 내가 목화에 지시해 있고 맨 순서 며칠 동안에 나이는 살이 아름답다고 했는 아따 자카시 구 진정과 어디서도
갑자기 шотрал явж хэрэг одоо осолроо хөвгөрөн сайхан болно гэдэг утгаар ярихгүй шотрал биш явал юмд хүрч болох юм байна гэж дүнжиж өгсөн байна гэж. Өөрөөр нөхдөө мөхдөө чадлаа эрхмэлтэй байвал бид сайхан амьдрах юм байна гэдэг. Дунд сургуулийн хөвгөр гэдэг үг тийм сууд. Энэ хоёр нэмэг гэж байна. Энэ бүр аюул тань. Манай өдөртөгч нарын Атамда өсөөг мэсч юм. Ингүү сайхан амьдрэх шүү. Хаустаа шилдэг байх шүү. Тэгэхээр бор байх шиг. Одоо яг нэг ерөнхий ажил гарах нь үү гэдэггүй. Энтэй хамтдуулаад ганцхан жишээ. Уучлаарай. Маслах гаргасан тий Тэрний талбайдаар хатаа Тэрний тоогоор 17,000 тэр залуучуудаа аюултай болсон өсөлж байгаа таахаар байгаад нэг зөвхөн гаргаагүй шүү дээ. Найс ам хаа. Автомобиль хаяа төсөлд хэрэггүй. Энд осо 8 шаардлага тавьсан. Катти конгрессуудын алдааг засах гэж. Хэдийн конгрессуудын хамгийн том алдаа бол Монголын Оросод алдсан бодлогдсон. Энэ алдааг засмаар байсан. Нэгдүгээр тэгсэн 2011 онд Шинхуа арсын нэгдэг дарагсан тоо 11 онд одоо Дайчин буюу их Дайчин улс орсон манж улсны 100 жилийн ойг Каттийн коммунистуудын дараа нь хуучин тоо. Тэр чинь 90 сая хүмүүс байсан. Коммунистууд хүмүүс намайг гүйцээд. Хэд нөхөр Шинхуа арсын 100 жилийн ой ихтгэл тавьж байна. Тэр ихтгэлдээ Каттийн коммунистуудын нөгөө Каринда нам чахаши үзэхгүй шүү. Бүр сонгоцсоноо үздэггүй байсан. Тэгсэн хуучин тоо юу гэж хэлсэнгүй Сонгоцны том зураг хатчаад урд нь сайхан гэдэг нь амтан мэн муур зэрэг татар. Каттийн номдаа нам. Сонгоцсон. Таны өмнө Каттийн коммунистууд үнэн шавьчин байх ёстой. Бидний их муу шавь. Алдаа гэсэн. Энэ цахим хүчөөс гэж алдаагаа зогсон. Таны байгуулсан 5 бүх сайхны дунд дээр бүх усыг бид нар тараач. Аттагсан үгээр юу гэж авнаа гэж. Тэгэхээр таваа наавнаа. Дараа нь тэгээд багцсан. Дараа нь Монгол. Бидний хэдэн дураахууд дээрээ орчуулаад яг одоо хэрэгжиж өгөхгүй болохоор томчлаад өдрөө санагдаад Одоо 11 оны 12 оны 3 сар хэвлүүлсэн шүү. Хамдмаар хэд уншилгүй юм. Миний шалдар хатгалаа хэвэл гэж байгаа төрөө ахмаарчаас асуух. Гүтэрийн агш юм уу? Хэлхэд яах вэ? Монголтаа. Кэтгэн хамгийн өвөн. Харин шийдэл тэндар телевизээр мэдээлэл хийж таанад харсан. Хөөе тайганчуудаа одоо болоош гэдэг одоо тэ нэгцгээе. Одоо цаг болгоо шүү. Гэтэл нарийн талаа одоо засгийн хавцаг болсон самбаралтай засгаа авчихсан. Одоо ачсан үчин байна. Энэ ингээд гэрчээ тэргүй орно. Бид яах вэ? Дөрөв сүүлийн 4 жилийн хугацаанд Каттийн сошиал Сошиал ертөнцид орж байгаа 800 сая хүн. Тэрний бараг 90% нь 30-аас доош үсэн залуучууд. Дөрвөн жил Каттийн коммунист намаа загын замд дамжиж байна. Эдгээр ёстой тэнд мандал болсон. Хүчтэй орны ерөнхийлөгч жишээлбэл Путин. Алдагдсан нутгаа буцаага авчихлаа. Кремль. Манай энэ зүгүүд авгүй дээ. За хэрвээ та нар ахгүй бол бид нэр 20-30 жилийн